Би л хараад байгаа. Яваандаа ер нь юм болно шүү. За. Энэ тор байна. Тор шүү дээ. Тор шүү. Юу вэ? Өнөөдөр чинь өнөөдөр Хэлсэн үү? дээр Хэлсэн байгаа юу? Цагийг өнгөрөө. Yeah. Hey, stop it. Сайн байцгаана уу? Черри. Бом. Хамтлаг байна. Peace, peace, peace of the world. This is anyone. Сэтгэл гэрэл. За, тэгэхээр өнөөдөр бид нар бидний дэмжигчдээс ирсэн асуултанд хариулахаар сууцгааж байна. Хамгийн эхний асуулт: ах нар найз охинтой юу гэнэ? Тэр зүгээр. You thought. Яг хоо DM асуухгүй. Хамгийн жоохон хэн бэ? Немо. Yeah. Немо юу? Одоо одоо 2005 он. Одоо байгаа. Тийм үү? Манай. Өө, тийм биш. Тийм юм байна гэж. Хаана сурцгаадаг вэ? За, эхнээс авах. Ингээд бид гурав болохоор Монгол Улсын консерваторт ардын бүжгийн анги хэрэгжил төгсөж байгаа. За, бид хоёр Монгол Улсын их сургуульд суралцдаг. Манай хоёр жоох. Манай Hey, stop it. Хоёр дахь Немо. За, би 23 дахь сургууль. Манай 23 байгаа шүү. За, би ганцаараа соёл сурдаг байгаа шүү. Вау! Гадны юм л хийгээд байх нь Монгол бүжгээ бүжиглэж чаддаггүй юм уу? Чаддаг байгаа шүү. Чаддаг байгаа. Байгаа шүү. Байгаа шүү. Байгаа шүү. Cherry bomb гэдэг нэрний утга нь юу юм бэ гэнэ? А, Cherry bomb, за би нэг тайлбарлая за юу. Юу л Монгол нь юу лээ? Тоор тий. Энторны тэсрэл гэсэн үг. Энтор. Бид бол энтор шиг тийм халуухан биш юу лээ? Энторууд нь идэнэ шүү дээ. Бид нар дотроос гарч ирдэг. Кофте хийсэн. За. гэдэг нь cherry гэдэг үг нь болохоор охидуудыг илэрхийлж байгаа. Энтор гэж байгаа. За, бомб гэдэг нь болохоор манай хөвгүүдийг Тэсрэх бомб гэж байгаа. Дараагийн асуулт. За, дараагийн асуулт. Дараагийн асуулт. Дараагийн асуулт. А, асуулт дууссан байна. За, баярлалаа. Cherry bomb. Цаашдаа cover хийсээр л байх уу? Хийсээр л байна. Хийсээр л хийх ч бол. Хийсээр л байх болно. Аа, inspiration авдаг хүн байгаа юу? J-Hope! Тийм. Нэн Diamond. За, Blackpink. Түлээдэх юм те Наруто. Наруто. Sakura! Яах вэ? Тэгээ obviously чи болооч. Дараагийн cover хэзээ вэ? Хэзээ вэ? Нууц. Аа, Нууц шүү. Бүжгийн хамтлагтаа хүн нэмж авах уу? Авах уу? Аа, хөөрхөн охидууд үлээ юм шиг надад руу шууд. Yeah. Би айрыг тэлээд оруулж иж болно. Авах гэж болно гэж. I am the one, the way your son. Гэхдээ ер нь нэгдсэн байдлаар цаг үе гайгүй болохоор audition зарлана гэж бодож байгаа. Гэхдээ audition-аас гадна манайх сургалтнаасаа шинэ гишүүн авдаг байгаа. Тэгээд сургалтанд хамрагдсан хүүхдүүдээсээ харж байгаад яг сарын сүүлээр хамгийн сайн байсан, сайжирсан, одоо цаашдаа өсөж дэвжих бололцоотой потенциалтай хүүхдүүдийг хараад хамтлагтаа авдаг байгаа шүү. Гол Тийм ба шүү. Гол сэтгэл шүү. Үнэхээр тухайн зүйл хайртай байх хэрэгтэй. Сарын төлбөр яг үсрээл нэг сая 600 мянган төгрөг. お前はもう死んでいる。 Манай бүжгийн сургалт албан ёсоор эхлэх гэж байгаа.. 8 хүүхэд. Яагаад гэвэл цаг үеийн нөхцөл байдлаас хамаараад бид нар 100 хүүхэд авч байгаа. Тэгээд одоо ер нь бол эхний анги бараг дүүрч байгаа болохоор амжиж бүртгүүлээрэй. Та. Та арай ямар сургалтанд явахаа шийдэж яадаг байгаа юм биш үү? Найз нөө Черри Бомби Айри гэдэг охин биш үү? Тэрний сургалтанд хүүхдээ явуулъя. Тэр гоё юм байна шүү дээ. Хаяг нь хаана юм бэ хөө? Хаяг нь үү? За байж. Хаяг нь жим бол хийдэг бол. Дөрөв давхарт ямар хэлэг лээ? Жир. G River. Тийм, жир. G Rare Plate юм биш үү? Дахиад тогтоогоо даваарай. Хаана гинэ? Яваад. За тэгээ холбогдох дугаар нь 99 тэг тэг 267. За дугаарыг нэг энд ингээ гаргуулчаарай. За яг энд ингээд. Энд дугаар гарч байгаа шүү. За. За дараагийн асуулт. Үс чинь хиймэл юм уу жинхэнэ үс юм уу гэдэг. Надаас. Пардon? Жинхэнэ үс шүү. Та Гэхдээ та нар гэхдээ өөр яг хүмүүсийг хиймэл үс гэж бодож байгаа юм. Үгүй найзаа чи үсээ хаана нэг бодсон юм бэ? За дараагийн асуулт. Та ойролцоогоор хэдэн настай? Ойролцоогоор хэдэн настай вэ? За бид бол ойролцоогоор ер нь 15-аас хамгийн 21 орчим насны хүүхдүүд байгаа. Ойролцоогоор. Өөрсдийнхөө талаар мэдээ оруулж болох уу? Бид Instagram нээсэн байгаа. CNB дугаар Cherry Bomb Official гэдэг. Тэгээд тэрэн дээр ер нь одоо гишүүдийн талаар мэдээлэл тавиад явах учраас манай Instagram-ыг follow хийгээрэй. Тэгээд дараагийн асуулт энэ их хүнд асуулт юм. Cherry Bomb яагаад хоёр хуваагдсан бэ? Аа, ер нь бол манай хамтлаг байгуулагдаад 19 оноос байгуулагдсан. Тэгээд баярлалаа. За ер нь бол бид нар яг бүжгээрээ цаашдаа амьдрах хүсэлтэй хүүхдүүд болон бүжгээ яг сонирхлоороо хийдэг хүүхдүүд гээд хоёр хуваагдсан байгаа. Тэгээ манайх та мэдж байгаа бол Honest Media гэж студидтэй хамтарч ажилладаг. Аа тэгээд тэр студидтэй бид нар хамтарч ажиллахын тулд гэрээ хийх шаардлагатай болсон. Тэгээд гэрээ хийгээд явсан гишүүд нь яг Cherry Bomb-д үлдээд үйл ажиллагаанд оролцсон байсан. Аа гэрээ хийж чадахгүй зүгээр сонирхлоороо хөгжүүлээд явъя гэсэн хүсэлтэй хүүхдүүд нь тусдаа гарсан байгаа шүү. За ийм учиртай. Тэгээ манай нөгөө юу хуваагдсан төлөө. За. Тэр cherry on top гэсэн. Тэгээ хүмүүс аймар их асууж байсан танайх Cherry on top юм уу, Cherry Bomb юм уу, нэг хамтлаг юм уу, яагаад ингэж хуучин cover-нууд чинь бүгдээрээ Cherry on top гэдэг нэртэй болсон юм бэ гэж асууж байсан. Манайх бол яг Cherry Bomb гэдэг хамтлаг байгаа. Тэгээ яг Cherry Bomb-ороо яг How You Like That, More and More, Wanna Be, Psycho гэх мэт тийм cover-уудыг хийсэн. За тэгээд тэрнээс хойш ер нь бол яг энэ бүрэлдэхүүнээрээ одоо цаашдаа ингээд үргэлжлүүлээд явах гэж байгаа шүү. За баярлалаа. Бүжиглэхээс өөр сонирхол байдаг уу? Зөндөө шүү. Байгаа шүү. Зөндөө байдаг байгаа шүү. Зөндөө байдаг байгаа. Жишээ. Жишээлбэл миний мэдэхээр л манай Тэмүүлэн тийм freestyle rap хийх дуртай. Чиний төлөө гэвэл хамгийн түрүүнд. Чиний сэтгэл дотор миний өрөөнд. Чи харж байсан уу намайг өөрөөр? Миний хамгийн сайн чаддаг зүйл бол ус сайн буцалгадаг байгаа. Янзын ус буцалгана, будаа бас сайн шаач чадна. Өндөр шаач чаддаг байгаа. Мундаг байгаа. Манай Эгшиглэн аймар гоё дуулдаг. Төгөө төгөлдөр тоглолтод. Аним. Анимын дүр зурах дуртай. Тэгээд ямар юм. Өөр чинь Тэгээд өөр бас би яриад байвал жоохон дуусахгүй юм шиг байна. Тэгээд яриад байвал залхах чаддаг. гэдэг. Тийм болсон байгаа шүү. Баярлалаа. Тийм шүү. Дараагийн асуулт. Ер нь хамтлаг дунд маргаан гардаг уу? Тэр үедээ яаж шийдвэрлэдэг вэ? Энэ та нар юм хийж юм яах та. Маргатай. Ер нь бол мэдээж яг өөр орчинд өссөн өөр хүмүүжилтэй хүмүүс нэг дор ингэж цугласан учраас бас маргаан гардаг. Гэхдээ аймар тийм хорцдмол маргаан бол гарч байгаагүй. Тэгэхээр бид нар ер нь ямар нэгэн асуудал гарах юм бол бид нар яг тойрч сууж байгаад ярилцаад а энэ болохгүй тэр болохгүй гэдгээ шийдээд явчихдаг учраас том маргаан бол гардаггүй байгаа. Хамгийн хөөрхөн нь хэн бэ гэнэ? Наад чинь ямар тусдаа хэлээрэй. Хамгийн хамгийн шатаа. Наац нь За энийг бид нар дараа хамгийн хамгийн гэдэг бичлэг оруулъя. За өдөрт хэдэн цаг бэлддэг вэ? Гэнэ. Ер нь бол аймар цөөхөн цаг бэлддэг. Яагаад гэх юм бол бүгд. Бусдаар хичээл сургуультай ажил төрөлтэй хүмүүс байдаг учраас яг давхцдаг чөлөөт цаг аймар ховор байдаг. Тэгээд өдөрт ер нь ихдээ л бараг 1-2 цаг л давхцаж таардаг. Тэр үедээ бэлдээ явдаг. Давхцахгүй ш таардаг. Тийм, давхцахгүй ч үе зөндөө байдаг. Тийм болохоор бэлтгэлийн Цаг давхцахгүй байж давхцахгүй байж цаг давхцахгүй гараад. Үгүй би Үгүй нааш нөрөө ухааны биш үү? Тийм. Чөлөөт цаг. Чөлөөт цаг давхцдаг. За арай ял. Арай ял. Би яллаа. Чи бас За. А талархаж явдаг хүмүүс байгаа юу гэнэ? Байгаа. Зөндөө байгаа. Нэрлээд дуусахгүй. Манай Honest Media-гийнхэн бол хамгийн их талархаж явдаг хүмүүс байгаа. Баярлалаа. Бид нар алгацсан шүү дээ. Явсан хайртай. За тэгээ Гудам ах тэгээд манай Баатар бидний бүх бичлэгийн ард байдаг гэрэл мэрэл бүх юмыг ингээд аймар хөөрхөн тусалдаг. Тэгээд дээрэс нь манай Судаа эгч байна. Тэгээд өөр хэн байдаг лээ манай яа хөө үлдээч үү. Тэгээ бидний бүгднгийнх нь аав ээж нар хэрвээ тэд нар биднийг дэмждэггүй байсан бол бид нар өнөөдөр ингээд хамт байх боломжгүй. Тийм болохоор бүх аав ээж нартаа баярлалаа. Тэгээ манай бичлэгтээ хамтдаа байсан та бүхэндээ баярлалаа. Манай YouTube channel-ыг subscribe хийгээрэй. Тэгээ хажуу талд нь байгаа хогон дээр дарах юм бол та бүхэн шинэ бичлэг орох болгонд мэдээлэл очих байгаа. За тэгээд бид бүхэнтэй хамт байгаарай. Баярлалаа. Бэц бэц гаргачихсан л та бэц л та. Хөөе би бонусанд нь юу яаж байгаа шүү нөгөө нэг арай хоцорж ирээд ер нь бол цонхтой бүжиг хийсэн маа тэрийг одоо ингээ энэний дараа үзүүлэх болно. Баярлалаа. Баярлалаа. Тэр бо бо бо. You got no jams. Another one bites the dust.